Өөрийнх нь үед би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багшийг буцамсууд айлайлаар нисээ тамга гайгүйх байж болно. Тэгээ барин бугуунаас найжуухан номноход ийм юм байж болно гэж хэлээ толцсон юм байж. За, тэгэхээр намайг одоо а гэхээр аманэ явчихэр бананыг гоё амтахгүй намайг ичээдэлгүй тэд байлгүй дэцэлэг юм рокет бэй, тэгэхээр энд мэдээж шалэг. Дуудахгүй би улс төр дуудна. Бүкс толгоогоороо бодохгүй бодно. Томскоор танилцахтаа баяраа хүн зодог хөвсгөр мангас бодож хөрдөг күнжил номор өмсгөр хай нэг би. Хулгаар тарих тухай хай нэг би. Охидыг найрах тухай дуулах юм а би. Өнөөдрийг уучна чи баархангууд гэртээ чамайг шууд аваачи охин чихэн гэдгийг шууд утгаар нь ойлгодог. Эмгэнээсэн татаж чисэр байгаа нь ойлгодог. Гооцон байна би нийлэдэх аль үнийг илээдэх хөлөө өшөө тэлээдэх миний нэрийг хэлээдэх. Сахилга бат биш соло. Хоёлаа бодисоо гадагшлуулъя. Өнөөдөр дүр сонлын өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сахилга бат биш соло. Хоёлаа бодисоо гадагшлуулъя. Өнөөдөр дүр сонлын өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Ичиг нүүр нийлгэндээ надад тэр бэ Rocket бэ гэж хаашаа янзыг удаа цагаан хийх бэ байхгүй юм чинь хугалахаас айхгүй юм чинь хүндээ эм дээр хэвтэх гэдэг хамгийн сайхан үнцээ санал дэгдэх хүүэг гэвэл нэгдүгээр эмэгтэйчүүд хоёрдугаар тэрэгтэй хүн татагддаг эрэгтэйчүүд секс бидэнд хэрэгтэй зүйл. Тэгэхээр одоо би чинь чухал зүйлийн тухай дуу энэ чи одоо хийж байна. Би бол шатаж түлэгддэггүй ширмэн нүртэй билетик таран зөвхөн охидуудад тоглолтынхоо билетик дээд ганц тарихтаас доод хоёр жижиг тарихны аль нь илүү хүчтэй надад хэлээд энэ дуу миний бодол биш, энэ бол зөвхөн дуу гэж удаа яриад яг энэ бол чихэн зүрхэн дөө байгаа байдал бид нарганы 80% энэ 20% хаяа хаяа чимээг болгож хийн. Сахилга бат биш соло. Хоёлаа бодисоо гадагшлуулъя. Өнөөдөр дүр сонлын өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сахилга бат биш соло. Хоёлаа бодисоо гадагшлуулъя. Өнөөдөр дүр сонлын өнөөдөр би чиний Алехандро эсвэл Хулио. Сайхан хүүхэн өнгөрөх юм ба шүгэлтэн бид хэсэхгүй найз охиныгоо бодох чам бол үгэлхийг нь тэсэхгүй нүгэл хийхийг хүсэхгүй чүний хүүхдийн бомдон нэг л өдөр энэ охидуудын нэг нь надад сум зон. Тэр үед би амьдарч байсан бол намайг тэд буруу номд гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багш хувцсад айлайлаа. Тэсэ тамга гангүүхтэн хайж олон тэгээ барин дугуйнаас нь найжуухан номноход ийм юм байж болно гэж хэлээ толцын тайжуулан.